өсгөгчсөн ерөнхийдөө үлдгэн тодгол их тухай. Дугаар дүүрэг чингэлтэй дуурын нутагт өсгөлтэй усангийн 26 амны өсгөгчсөн ерөнхий төлөвийн тодгол их ажлын талаар танилцуулъя. Дугаар чингэлтэй дуурын усангийн 26 амны нийт бүсэд бол 50920 мэд талбар бүртгэлтэй байдаг. За 2016-аас 20 онд бол газар эзэмшиж ашиглаж байгаа. Нийт бол 2959 мэд талбарыг Тавгийн 177.3 га газрыг үйлчлүүлсэн. Тус амууд бол газар эзэмшүүлж буй эдгээр газрын үйлчлэлүүд өнөөгийн хэрэгжиж байгаа ерөнхий төлөвлөгөө бол үргэлжлэн бодит байдлаа уйлдахгүй байгаа шалтгаалan газар үйлчлэлийн ажил удааших иргэд төрийн байгууллагуудын хооронд үйл ойлголцол гарах байдал одоо сүүлийн жилүүдэд ингээд гарч байна. За газрын кадастрын мэдээллийн сангийн судалгаагаар бол Тусангийн 26 амны бүсэд байгаа 50921 талбараас 17891 нь бол хөрөнгөлт боломжтой байгаа. 33029 нэг талбар бол хөрөнгөлт боломжгүй байгаа. За энэ нь бол одоо хөрөнгөлт боломжгүй нэг талбаруудыг авч үзвэл за ойн хамгаалтын бүсэд бол 14299 нэг талбар бүртгэлтэй байна. За усны хамгаалтын бүсэд 3848 нэг талбар хамрагдаж байгаа. За энэ одоо бидний өнөөдөр өөрчлөлтийг гэдэг байгаа шинээр одоо бодлогоор хэрэгжиж байгаа үйлчилгээгээр орсон замын тараас дээр 10278 нэгж талбар үүсэж байгаа. За мөн одоо өндөр өчтөл болон бусад хамгаалалтын бүсүүдэд 4604 нэгж талбар одоо нийтдээ 33029 нэгж талбар дөрмжих боломжгүй байна гэсэн ийм тол судалгаа гарч байгаа. Цаашид бол ийм учраас бид бүхэн бол одоо энэ цэслэгийнхаа амны хэсгээр хөтөлбөрөөр өөрчлөх шаардлага байна. За эдгээрийг өөрчлснөөр бид хүмүүс бол энэ өөрчлөлттэй бол газар зохион байгуулалт хийх, орцгорсны асуудлыг шийдвэрлэх юм шаардлага байна. За мөн одоо өөрчлөлтийг хийхдээ наривчсан бол хэрийн болон суурин судалгаа зайлшгүй хийх хэрэгтэй байна. За хорилт хамгаалтын бүс авц замын одоо тараас за үйл төдлөх хөрөнгийг бол бодит байдлаа уйлдуулсан шинжлэх ийм одоо зайлшгүй шаардлагатай. Нэг хэрэгцээ байлын тухай хууль хотын дөрвөн стандарттай холбогдуулаад энэ төлөвлөлтийн ажлууд эргэжлээс одоо бас нэлээ хүчтэй явах бах. Тэгэхээр ахад илүү одоо бас цааш нь цуслангийнхан бүсийг одоо жишээ нь яг өсгөгчсөн байдлаар нь юм уу дахин төлөвлөлтөнд оруулаад цуслангийн стандарт нь ямар байх вэ? Орон сууц нь ямар байх вэ? Юуны цуслангийн хороолол буюу тэр одоо стандарт нь 3 давхраас дээшээш одоо дээш хүүгэрч гэх юм уу? Нэг тийм стандарт цуслангийн хороолол гаргаад ер нь нэгдсэн байдлаар бас төлөвлөлтөнд оруулаад ингээд явбал бусад цолорсон одоо зай талбайг нийт эзэмшлийн гүүтэг одоо хараадаг спорт одоо хөнгөн атлетикэр хичээлдэг ногоон байгууламж өхөн иргэд ая тухтай хүүхд хүүхдүүдтэйгээ алхахдаг амардаг зугаалдаг ийм юм л одоо байвал олон улсын стандарт бол одоо бас хүрхий болов уу гэж бодож байгаа. Цаашдаа дөрөнгөөр гэр оролтын дахин төлөвлөлттэй холбоотой байршлууд төр газар чөлөөлт юм газар чөлөөлт явсны дараагаар зөвхөн орон сууц барих асуудал бол энэ тогтоос байхгүй. Энд бол ер нь ногоон байгууламж өхөн одоо цэцэрлэг түрээлэнгүүд үүргдүүрг өөрийн том тийм хөрөлөнгөтэй одоо цэцэрлэг түрээлэнтэй байх хэрэгтэй гэж одоо бас бодож байгаа. Энэ тал руугаа одоо бас бодож тэр иргэдийн санал асуулга явах байх. Тэгээс усангийн бүсийн одоо энэ дөрвөн амны эсгэлсэн иргэд төлгөө хийх асуудал бас хэрэгжүү. Энийгээ цааш нь улам хөгжүүлээд, улам наривчлаад, улам одоо тийм сайжруулад цаашдаа усангийн бүс бол одоо бас хүний иргэдийн ая тухтай байх, хөрсний бохирдлого, агаар орчны бохирдлого, за ногоон байгууламж бүхий ая тухтай ийм одоо бүс байх хэрэгтэй гэж дотроо одоо бодож ингээд тооцож байгаа. Тийм учраас эндээ бас нэг ойлтуулж хорон төр дөрвөн стандарт төр иргэдээс сандаа зөв авч хот бол одоо цаашдаа бидэж явах нь ойлгомжтой. Тэгээ хуулиндаа нийцүүлээд за өмнө нь хийсэн алдаануудаа бас засч хурдан засч янзлаад ингээд урагшлах хэрэгтэй. За Улаанбаатар хотын төвлөрлийг задлах хүрээнд хотын төвөөс нүүлэх боломжтой томоохон байгууллага объектуудын судалгааг танилцуулах тухай. Тэгэхээр бол Улаанбаатар хотын төвчрэл нөлөөлж байгаа маш олон зүйл байгаа. За эндээс нэгдүгээр бол хүн амын хэд төвлөрөл. За энэ дээрээс бид нар үндсэндээ 40 Улаанбаатар хотын 32500 га нутаг дэвсгэр ажилтны нутаг дэвсгэр дээр 47 нэг чавааллыг 1750 хэсэгт болоод хамгийн өндөр буюу одоо 1000 хүн гараас давсан байршлуудыг бол энэ дээр танилцуулъя. Энд бол Алтай хотын орчимд бол 1712 хүн га, Баянгүрд орчим 1153, за 13 дахь хороолол орчим, за мөн 3 4 дахь хороолол Төмөр зам орчим бол хүн амын төвлөрөл маш өндөр байна гэсэн ийм судалгаа байдаг. Зах худалдааны төвүүд дээр бол судалгаа хийсэн байгаа. За энэ дээр бол 111 томоохон зах зах худалдааны төвүүдэд нийтдээ одоо 25,288
худалдаа эрхлэгчид үйл ажиллагаа явуулдаг. За өмнөөс бол 57% буюу 14340 одоо энэ 40 нь бол энэ дараах байршлуудын худалдаа эрхлэгчдээс хамаарж байгаа. За энэ дээрээс харахад бол нарант тул зах дээр бол 9500 100 айл барилгын материал бол 700 даар, хар хойгийн зах бол 1800, хөнгөр худалдааны төвд 1640, бар сүнсний зах бол 630 худалдаа эрхлэгч байна гэсэн ийм судалгааны том мэдээлэл байна. Нарантуу зах бол 8.9 гаруй үйл ажиллагаа явуулдаг. За үйлчлүүлэгчдийн тоо бол өдөрт 80-150 мянга хүн байна. За үйлчлүүлж байгаа машины тоо бол 18,000-20,000. За худалдаа эрхлэгчд бол нийтдээ 9,500. За автомашины зогсоол бол 2,000 байна. Энэ нь бол одоо амралтын үед хөдөлгөөний хязгаарлыг харахад бол баруун хорд дуулалтаа бол 27.4% буурсан ийм үзүүлэлтэй байгаа. Үйлчлэл нөлөөлж байгаа хүчин зүйлийг ямар арга хэмжээ авах вэ гэдэг манайдэр боловсруулагдаж байгаа 2040 оны хөгжлийн ерөнхий төлөвлөгөө уйдтууч бид нараас авч үзсэн. За энэ хүн амыг энэ дээр бас танилцуулъя. За одоо 2020 оны жилийн эцсийн статистик том мэдээгээр Улаанбаатар хотод бол сая 360,300 хүн амьдарч байна. За энэ 40 оны түвшинд бол сая 649,000 байна гэж тооцоолж байгаа. За энэ маань бол бид нар хансэд болон одоо бүсчлэн үсэн бүстэ бол уйлдуулаад ингээд хүн амынхаа хэтийн төлөвийг тооцоолсон. За дагуул хаяа тосолдод бол 20 онд 138,800 хүн, 40 оны байдлаар 440,800 хүн байхаар ингэж тооцоолыг гаргаж байгаа. За энэ дагуул энэ дээр бол дагуул хаяа тосолдын хөгжүүлэх зайлшгүй шаардлага үүсэж байгаа. За энэ дээр дагуул хаяа тосолдын өвсөн чиг эдийн засгийн чиглэлийг болон тодорхойлсон байгаа. За мөн энэ оюутнуудыг бол одоо хэд хэдэн дагуулах хатууд дээр гаргах боломжтой гэдэг энэ манай 40 оны өвчлийн ерөнхийлөгчөнд сагдал явж байгаа. За жаргаланд аршаанд 361-ийн гарын дээр 100,000 оюутны хөдөө аж ахуйн чиглэлийн 100,000 оюутны кампус байхаар ингэж тооцож төлөвлөж байгаа. За Багнуур дээр бол уул уурхайн чиглэлийн оюутны хотон мөн одоо юун дээр Налах дээр, Баг хангаа дээр, Майдар хөшгийн өндөр дээр ингээд оюутны хотхныг бол төлөвлөж байна. За энэ бол нийтдээ нэг 35,000 оюутан хотын гадна кампус маягаар хөгжих боломжтой. Энэ бол 30% бол эзэлж байгаа. За оюутны кампусыг бол төрөлжүүлж хөгжүүлнэ гэдэг ингээд туслагдаад явж байна. Энэ дэд төвүүдийг түшгэлж гооний худалдаа үйлчлэгээний төвүүдийг бол бас дэд төвүүд дээр байгуулах юм бас боломжтой байгаа. За энэ баяр хөшөөдийн сэлэг дэд төвүүдийн бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа. За энэ хэсэгчлээсээ ерөнхийдөө бол худалдаа үйлчлэгээний зохицуулбарыг бол төлөвлөж өгсөн байдаг. За энийг бол хэрэгжүүлэх боломжтой байна. Тэгэхээр үйлшэд тагаар яаж гарах вэ гэхээр хэдүүлээ ажлын хэсэг байгуулна. Хотод төвлөрж байгаа зурглал гэж би харж байгаа. Ялангуяа худалдааны төвүүдэд тойрсон байх, ихтэй сургуулиудаа тойрсон байх. Тээвэр логистикийн төвүүдэд тойрсон байх. Төмөр зам бол манай Улаанбаатар хотын төвчрлийн гол зангилаа юм байна. За түүнийг дагсан бүтээн байгуулалтын ажлуудыг яаж эхлэх вэ? Яаж хотын эдийн засгийг бид рүү илаасан байдлаар бий болгох вэ? Хотын GDP-г яаж өсгөх вэ? Нэг хүнд ноогдох 16 саяыг бид нар яаж 32 сая болгох вэ? 21 их найдын эдийн засгийг бид нар яаж 40 их найдын эдийн засаг болгох вэ? Гэдэг ийм том агуулгууд орж иж энэ зураглал өөрөө бас явна гэж бодож байгаа. Тийм учраас энэ том зураглал дээр хүрхийн тулд яа харахгүй бид нар техурлын том дэмжлэг, засгийн газрын том дэмжлэг байж иж энэ гурвалсан хүчин за дээрэс нь ерөнхийлөгчийн зүгээс бас энэ дээр их оролцоо өгч хул. Тэгээ энэ институт хоорондын уялдаа холбоог сайн хангаж зөв одоо тийм хөрөнгө чадвартай ажилтны үр дүнд өнөөдөр Улаанбаатар хотын асуудлууд үе шийдэх тагаар шийдэгдэнэ л гэж харж байна. Нийслэлийн цаг даргын 177-р захирамжийн хүрээнд хэрэгжлийн амжилт орчныг сайжруулах зарим арга хэмжээний тухай хэрэгжлийн явцын байдал, хэрэгжлийн талаар ганц мөр дарга танилцуулна. Ерөнхийдөө нийтдээ бидний 6 гол чиглэлээр байгаа юм. Энэ дотор барилгын үйлчлэлийн талбайн төр ашаг стандартын шаардлагаар төр ашааны зөвшөлтийг нийтдээ 307 зөвшөлт гарсан. Дамжуу цоёлын жарыг өгсөн 7 сарын 10-наас хойш нийтдээ 114 одоо төр ашааны стандартын зөвшөлтийг байгуулсан байна. За нэг талбаас илүү талбай ашаасан ашаа хороо хайрцаг татуулах одоо энэ 7 сарын 10-наас хойш 60 болгож
А нийтдээ одоо 28-ыг нэмж одоо буулгуулсан байна. За нийтийн эдийн засгийн хурдан зам талбай, орцхойц зөвхөн үний замын хаас хөдөлгөөн цаа болсон нийтдээ 137 жилчлөөс энэ 7-10-аас хойш одоо 14-ийг нэмж арилгаа өнөөдрийн байдлаар нийтдээ 87 одоо жилчлэг арилгуулсан байна. Замын нэг залгаа кабель төсөн үүсгэн эдгүүд хангуулж чиглэлээр нийтдээ 491 жилчлэг арилгуулсан. За энэ нь 7-10-аас хойш 88 жилчлэг нэмэгдсэн арилгуулсан байна. За мөн түншлэн үн хөдөлмжгүй өвдөж өнгөрсөн самбар хайр цусны төсөлд алдан болохыг 7 сарын 10-аас хойш нэмж 10 самбарыг буулгаж өнөөдрийн байдлаар 689 самбарыг буулгасан байна. За хүүхдийн тоглоомын талбай нислэгийг бууруулах засаг зэрэг ажлыг 7 сарын 10-аас хойш 7-г нэмээд өнөөдрийн байдлаар 120 одоо ашаар хүүхдийн тоглоомын талбай зөвшөөрлөө болгосон байна. За ерөнхийдөө бид ингээд засаг даргын хэмжиг гаснаас хойш нийтдээ 51 хороонд 27,175 метр одоо гадрын жилчлэг арилгуулсан байна. Төвийн 6-4-ийн 14 баштын 11,749 метр квадрат талбай. Одоо тогчилт ногоон байгууламж бичилтэл бавар боломжтой байна гэж ингэж үзжээ. За энэ дотроос 14 баштаас явган замын 5 баштал, хойн төрлийн 2 баштал, бэтэн цэцгийн 7 баштыг одоо бид нэн даруй одоо нэг багчуулж бодлогоо хийх юм байгаа. Дангаа зураг дээр бидний бүх одоо урдны ямар байсан, одоо ямар болсон гэсэн үгээр таны хүчтэй гаргалаа 7-10-аас хойш. За тэгээд цаашид энэ арга хэмжээ цаашаа үргэлж учраас миний шуурхаа одоо ингээд зураг төсөний нэг тохион байгуулах, тогтоох ийм чиглэлүүдээр засаг даргын дахинжаа холбогдох одоо ардын гишүүдэд өөр бодлогоо гэсэн мэдрээр Тэгэхээр энэ буулгасан одоо хашаа хайсыг одоо зүлэгжүүлэх яг нийтийн эзэмшлийн талбар болох иргэдэд одоо ая тухтай орчныг бүрдүүлэх ногоон байгууламж хийх бас нэг чөлөө цагаа өнгөрөх ая тухтай орчныг бүрдүүлж өг. Яг өнөөдөр Улаанбаатар хотод тул нэр парк гэхэр үндэсний цэцэрлэг төрөл ингээс өөр юм алга байна шүү дээ. Энэ иргэдийн бухимдж байгаа чинь үнэн шүү дээ. Дүүрэг дүүрэг дээр том ногоон байгууламж цэцэрлэг төрөлөнгүүд дүүрэг дүүрэг дээр Улаанбаатар хотын уушиг болсон газруудыг бид нар хийж хэрэгжүүлэх ёстой. Одоо бид нар дахин төлөвлөлт гэдэг чинь гэр хорооллын газар шилжүүлэлтүүд явагдана, нэлээд хүчтэй явагдана, нэлээд чих явагдана. Энэ байршил дээр бид нар орон сууцны байшин октоос барихгүй. Энэ байршил дээр бид нар ногоон байгууламж, иргэдийн ая тухтай одоо амрах орчныг бүрдүүлсэн том цэцэрлэгт хүрээлэнгүүд модчлуулах, зүлэгжүүлэх, бутлаг урамул тарих, тэнд олон улсын стандарт нийцсэн гүүдэг зам, дугуйн зам, за бас шаардлагад нийцсэн цөөрм ийм одоо зүйлүүдийг бид нар хийж хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. За ганц мудрага энэ чухал ажил иргэд маш их дэмжиж байгаа. Иргэд бол энийг бол үнхээр дэмжиж байгаа. Тэгм учраас зүг зүйтэй ажлуудаа яг хэм хэмжээнд нь тааруулаад хурдтай сайн